Seis mortos. Harpi için. Harpi harpi. Para biterin zamar. Nora kungu ni kem proçma. Kapağı git. Hava çıktı. Ne gidin atış o? Sen ne gidin? Akışta gayet çıkı. İstir. Ne var harpi yiyse? Ne var doğru şu? Ben de nakka darçın. Ya gint nakka darçın. Nakka darçın. Ata tin darçın. Hayır, dost başka bir şey öyle. Bastı şu nakın. Mark the location. Sos Mark the location. Hat nerede onu gün kutsa? Ne gün etle kuvutin? Sen sen. Watch out. Ne ortal? Ne gün tutsa? Ne gün ne ne tam kutsa vardı? Ne ortal? Ata yine hat nerede var? Hat nerede? Açacağız. Açacağız. Osra ort katın. Юу хатчих вэ? Ишээ гарчих шүү. Хатнаар гарчих шүү. Хатнаар гарчих. Хатны зүүн талаар юм атгацсан. Юм атгацсан шүү. Юм атгацсан. Боох боох. Thank you. Гэтэлч юм ичтэй дээ. Мол мол атгацсан. За бай бай. Ара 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 сонгоо. Сонгооч лээ хайчих. Оо зэрэг. Корт шиг бисмок шидчих. Би тарчих. Ийш тарчих зүгээр. Ийш. Корни цаг дээрс нэг л бод. Пара харуул. Пара ондооч. Хамцхгүй нэ. Бүх сосруу гарахгүй л. Чуд баруун гарчихвэл. Thank you. Хүн үлдсэн байлаа. Нэг нь Watson сух шүү. Одоо Mark the location. Дахиад нэг. Mark the location. Жуйс руу миний нэг сууч. Танаас нь харах юм биш үү? Ой, ийшээ давраад авчмаар их бай. Энэ банк дээр ой, банк дээр, банк дээр шүү. Хоёроо нэг нь чигээр зөвшөөрч өөрсдөө дахин барил. Надад гарч гарч гэж одоо байг болооч. Доош орцсон. Өөрөө. Түр нь банк босч ирсэн шүү. За, чи ятас олсон юм шүү. Тэргүй давраад авчих. Саний ваттай сквад. Мерод байгаа юм чинь. Сэж сэжсэн. Нокил шүү миний. Тэгээд. Нокил нэлээд онсон та. Начи хоронтой байлдуур нь орчооч. Урдуур нь орчих зүгээр. Хэлч хийдлээ. Дөрүүлээ лөө. Зүүн дараагийнс орчооч. Хэл цаана нөгөө. Орд ирчих ирсэн биш үү? Watch out. Хана нэтлээ. Watch out. Чотон дэр нэг байна. Кисанс нь гүүж ирээч. Акш аваш. Догоо. Нэг нок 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 нок. Нэг цаараас машинтай ирж байна. Нэтлж байгаа шүү. Надас надтер шүү надтер хай лавдын яг надтер юм аташ шүү нийтлээ нийтлээ хэтлээд байна нийтлж нийтлж за бэрэ гүц гүц mark the location за одоо жоохон баруун талаараа уучлаарай байга аваарай шинхээрээ дээ Ага авчих. Смок байхгүй, ивч байхгүй. Тулчжээ, заварч ачих бэкс камерын тулчжээ. Би хантаа зүг одоо заварч чадна уу? Аль баг ин авитер. Би өчч. Хөл хамтаа нэг байна. Маркин дээр нэг байна. Маркны хашаан дээр нэг шүү.
Dobra, sobie no. Bardziej cichno ci. Juhu! Na co jesteś? Nic. Nie gorto, czy ma tnę cię tu. Nic, nic, nic. Gdzie? Już, już. Jak na opcję nic? Chodź, gdzie cię? Czy nie te? Yeah.